8-11. Энэ удаагийн хөтөлбөрийг Хөгжлийн банкнаас гарсан зээл дээрэн байсан уу сэдвэр бэлтгэлээ. Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Мандуул зээл авсан аж ахуйн нэгжүүд авсан зээлээ эргүүлж төлөхгүй юм чинь гэсэн хандлагатай авсан юм шиг санагдсан гэж ярьсан удаатай. Тус банк байгуулагдаад 11 жилийн үр үдсэн ч бусдаас авах өр авлага нь уулаваа шиг томорсоор өнөөдрийг хүрчээ. Өр авлага нь тэлсэн ч энийг хумих ажил яагаад урагшилж чадаагүй юм бол? Хойшо 2 урагшаа 1 алгасны үчиг шалтгаан чухам хаана нь байв гэд олон асуултууд хөвөрнө. Эдгээр асуултад Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Мандуул ийм хариулт өглөө. Ийм их үйлс төлбөртэй ингээд хуцаагаад мөнгө авчихдаг ийм байдалтай ингээд өнөө хүртэл яагаад явчихваа гэдэг асуулт гарч ирнэ л дээ. Мэдээж ийм том төмтэй зэглүүдийн дандаа хон улс төрийн нөлөөлөл олсон баг. Өөр боломж байхгүй. Тэгээд өмнө нь ингээд ямар нэгэн байдлаар хийх гэхээр улс төрийн төр нөлөөллөөс нь бас боломжлоод ямар нэг үйлдэл гаргаж чаддгүй байсан болол гэж би зүгээр хувийн их өвддөгөн чам. Энэ удаа яагаад тэр ингээд өөр байна вэ гэвэл засгийн газар ерөнхий сайд өөрөө за үнийг ингээд явуулсан зүгөө гэдэг ингээд энэ бол нэг улс төрийн хамгаалалт маягийн гаргаад тавьчихсан л гэсэн үг л дээ. Тэрнээс ч одоо би одоо Мандуул гэдэг хүн ганцаараа энэ дээ том нөлөө бүхий хүмүүсээс зэрэг тэмцээд бол хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн том одоо хөлөө хүчин тэр болчихоо. Яг нь манай банк ингээд ичнээн одоо хуульчнаастай банкны эдийн засагчнаастай ингээд ажилддаг ч гэсэн тэр их мөнгөтэй хүмүүс чинь өөрсдөө бас том том багтаа байдаг. Тэгэхээр энэ хууль хүчний байгууллагууд шүүхтэй бодгоноос ч гэдэг юм гэдэггүй танил тал ихтэй өнгөөллийн том том багтаа мундаг чадварлаг хүмүүс мөнгөөс зодорч юм авсан байдаг. Шүүх бол дээр янз янзын манай одоо шүүхийн процессын дээр олон залтууд байдаг юм билээ л дээ. Тэгэл түүндээ ингээл юм гаргаж ирээд шүүх бол ингээл хойшлоод яваад идэг юм л практик үү юм билээ. Улс төрийн ямар нэгэн хамгаалалт хүний үнийг бол хизээж төлөхгүй л гэж байна. Өмнөх хугацаанд бол хараад бусаар хэрвээ ажиллаж чадсан бол бид ийм их үйл төлбөс болчоод улсаа дефолтд оруулах эрсдэлд оруулах хэмжээнд тулж хэлэхгүй байсан гэж бодож байна. Банкны хувьд бол аль болох үйл төлбөрөө бүрэн барагдуулах нэгдүгээр зөвлөгөө байна. 200 зөвлөгөө цаашдаа ингээд банк ажиллахын тулд өмнөх алдаасаа сурмж аваад байгаа ямар байдлаас засаж ухах хэрэгтэй бэ гэдэгт бид энэ тус ажиллаад байна. За тэгээд ингээд эргээд харахад бол жишээ нь янз янзын одоо алдаа байна л да. За банкны хувьд одоо жишээ нь нэг 100 тэрбумын хүсэлт өгсөн мөлөө гэхэд тухайн төслийг нь гүйцэтгэлд нь уялдуулж олох байтал нөгөө мөнгөийг ингээд өгчдөг. Тэгээс тэр их мөнгө төм чинь нөгөө төг одоо зөвлөлт үсэн банк үсэн эсвэл үйлдвэр байх хооронд гясны олон судасны хорвол байдаг ингээд нэг 200 дунчилтэй ячаад байгаа мөнгө гаргаад авах юм тийм. Тэрхүү зүйлүүд бол энэ ажиллагддаг. Гэхдээ бид үүнийг аль бийсаа тогтоох их бүхий байгууллага биш. Банкын дээр байгаа бүх мэдээлэл бидэд авилгатай тэмцэх газарлуу шилжүүлээд авилгатай тэмцэх газарас тэндээс нь шалгалт хийгээд зохицуулна. Журмын дор тэгээд шүүхтө шилжүүлж байгаа. Тухайн төслийн гүйцэтгэлтэй уялдуулж зээл хүсэгч талд олгох байтал нэг дор бүх мөнгийг гаргах үйлдвэр барихын оронд орон сууцны хороолол босгох, банк бус руу оруулж ашиг олох замаар зориулалт бусаар ашигласан нь дийлэнх нь байлаа. Тухайлбал, Бэрэн Групп өнөөдрийн байдлаар 147.7 тэрбум төгрөгийн зээлийн үлдэгдэлтэй чанаргүй зээлдэгчин ангилалд шилжсэн, авсан зээлээ зориулалт бусаар ашигласан гэх дүгнэлтийг шинжээж танилцууллаа. Энэ групп 2012-2016 оны засгийн газрын үеийн нийт 3 удаагийн зээл авчээ. Тодорхойлбол арматурын үйлдвэр зориулж 22.7, 4.5, 11.7 сая Америк долларын зээл авсан байна. Авсан зээлээ чухам юунд зарцуулав гэд данс хөөх аргаар шалгахад 60 орчим удаагийн гүйлгээгээр нийт 7.2 сая Америк долларыг зориулалт бусаар зарцуулсан болох нь нотлогджээ. 147.7 тэрбум төгрөгийн зээлийн үр өлтөгдлөлтэй Монгол Улсын Хөгжлийн банк болон Монгол банкны актив ангилах журмын дагуу чанаргүй ангилал шилжсэн байна. Өнөөдрийн байдлаар тодорхой хэсгийн зээлийг зориулалт бусаар ашигласан байна гэсэн дүгнэлт гарсан байгаа. Зээл олгох явцдаа бол анхны санхүүжилт буюу 22.7 сая ам долларыг 2014 онд олгохдоо Монгол Улсын Хөгжлийн банкны тухай хуулийн барьцааны шаардлага хангаагүй зэрэг зөрчлийг гаргасан байна. Мөн түнчлэн дараагийн санхүүжилт буюу 4.5 сая ам долларыг нэмж олгохдоо холбогдох нөхцөл шаардлагуудыг хангуулахгүйгээр өмнөх зээлийн гэрээнд заасан эргэн төлөлтийн хуваарийг зөрчсөн байхад холбогдох этгээд буюу Бэрэн Группт давуу байдал үүсгэн зээлийг нэмж олгосон байна. 11.6 сая ам долларыг олгохдоо зээл тавигдах нөхцөл шаардлага бүрэн биелээгүй байхад зээлийг олгосон байна. 4.5
4 сая ам-долларыг тодорхойгүй байдлаар зарцуулсан гэж үзлээ. Банк хөрч шалгахад нийт 7.2 сая ам-долларын гүйлгээ хийгдсэн бөгөөд нийт нотлогдсон дүнгээс хувьцаа эзэмшигч мөнгөтрийн данс руу 1.5 сая ам-долларын гүйлгээ хийгдсэнийг хувийн хэрэгцээнд зарцуулсан. Бусад хамрал бүхий этгээд зээл болон зээлийн хүүгийн төлбөрт 37 удаагийн гүйлгээгээр 5.7 сая ам-долларын зарцуулсан гэсэн нотлох баримтууд бүтлээ. Барьцаа хөрөнгөний шаардлага хангаагүй түүнчлэн эргэн төлөлтийн хуваар зөрчсөн байхад нэмж зээл олгосон гэд олон асуудал байна гэж шинжээчид өгнөж хэлсэн. Барин группийн авсан зээлтэй холбоотойгоор тухайн үед засгийн газрын тэргүүнээр ажиллаж байсан одоогийн улсын их хурлын гишүүн Алтан Хүйгийг гэрчээр дуудаж хариу тайлбар авлаа. Өгшлийн банкны болцлыг хангахгүй бол олгохгүй байж болно гэдэг үгийг бид нэр 50 сая хүртэл гэж бичдэг. За энэнийг эрч болгоод би та нарт хэлэхэд энэ дөрвөн компани 2 зээл авсан 2 аваа гэдэг. Бид нар хэнийг авч байгаа хэн нөхгүй байгаа ерөнхий сайдхан тэрний банкны хөөцөлтө хараасууд биш. Хизээч би одоо хувь хүнийхээ хувьд хэлэхэд нэг төгрөгийн зээл би өгшлийн банкнаас аваагүй, нэг төгрөгийн зээл хүнд өгөөлээгүй. Би энэ бэрэн группээс над тань хүн байхгүй. Би энэ захирлагч танихгүй. Тэгээ ийм улаан цайн хүмүүс дэр намаа бэрэн гэдэг группт илүү давуу тал болгосон гэдэг байна. Тэгэхээр энэ бол автоогийн асуудал биш ээ. Монгол Улсын засгийн газар бодлого гаргадаг. Бодлогын хөтөлбөр юм а дэмжиж гэдэг. Улсын хурлаас байгуулагдсан Монгол Улсын хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилт, үр дүн, зээл олголт, эргэн төлөлтийн явц байдлыг хянан шалгах төр хорооноос нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол зохион байгуулж байна. Сэжиг таамаг хардлтын хүрээнд асуудал ярихгүй. Зөвхөн нотлох баримтын хүрээнд сонсгол явж байгаагаараа онцлог гэдгийг хянан шалгах төр хорооны дарга улсын хурлын гишүүн Инх Баяр онцолж байлаа. Авсан зээлээ зориулалтын дагуу зарцуулсан эсхийг данс хөөх аргаар шалгасан. Өнгөрсөн хугацаанд 3 сая орчим дансны гүйлгээг нэг бүрчлэн шалгасан. Ирэх 4-р сар хүртэл энэ ажил үргэлжлэх юм байна. Бэрэн группийн тухайд хөгжлийн банкнаас зээл авахд баггүй хүн тусалсан гэх. Мөн тус группийн захирал мөнхтөр ховийн дансаараа 1.5 сая Америк доллар авч гадны улсад казино тоглосон эсэг, хөгжлийн банкнаас авсан зээлийн нэг хэсгийг хувьдаа ашигласан эсэг асуултад ийм тайлбар өглөө. Бэрэн групп ХГК-гийн хувьцаа эзэмшиг Б мөнхтрийн дансанд шилжүүлж хувийн хэрэгцээнд ашигласан 1.5 сая ам-доллар зориулт тусаар зарцуулсан байна гэдэг шинжээчийн дүгнэлт гарсан. Та мөрөөдөд тогтоон тоглодгоо. Би мөрөөдөд тогтоон тоглодгоо. За таны орсон энэ гүйлгээнээс Мако чөлөөт үсэд казиногийн ATM-с маш их зардалгүй бэлэн мөнгөөр гарсан байгаа. Тийм учраас энэ асуултыг асууж байна. Та Макаод казинод энэ сая танд дэлгэцэн энэ нотлохоронд тарагдаад байна гүйлгээний. 18 оны 1 сарын 31-нд нээсгэлээд замун Сингапур улсад бэлнээр казиногийн ATM-с бэлэн мөнгө гараад байгаа. Тийм учраас би энэ асуултыг асуугаад байна. Одоо энэ би шинжээчийн дүгнэлтэд санал нийлэхгүй байна. Шүүхтэрээ бол баримтар нотлох болно гүйлгээнүүдэн. Ер нь энэ бэлнээр одоо энэ авсан гүйлгээ та авсан юм уу? Та өөрөө аваагүй юм уу? Энэ таны хувийн данснаас гараад байгаа мөнгө шүү дээ. Энэ одоо асуудлыг өнөөдөр бол ажилтаа тэнцэх газар шалгаж байгаа шүү дээ. Тэгэл одоо шүүх рүү шилжиж байгаа. Тийм учраас би одоо энэ нууцын одоо баталгаа гаргахгүй ус одоо байж байгаа. Тийм энэ хариулах боломж байна. Үйлдвэр бүтээн байгуулалт болж улсын хөгжлийг урагшлуулах төсөл хөтөлбөр цаасан дээр үлджээ. Тэд авсан зээлээр мөнгө угааж тансаг хэрэглээнд харамгүй зарцуулсан байж болзошгүй байна. Өөр нэгний улсдаа өгөөчтэй эдийн засгаа тэлсэн, ажлын байр нэмсэн ямар нэгэн бүтээн байгуулалт хийх боломжийг хулгайлсан энэ мэд үйлдэл үүгээр дуусахгүй. Тухайлбал, Монгол Импекс концерн нийт авсан зээлийнхээ 90 шахам хувийг барилга орон сууцанд хөрөнгө оруулжээ. Анх зээл хүсэхдээ эм болон дуслын шингэний үйлдвэр байгуулах төсөл нэрээр санхүүжилт хүссэн байна. Тус компани нийтээ 7.2 тэрбум төгрөгийн зээл авсан ч эмийн үйлдвэрээ барайгүй. Импекс концерн компани 2 хувьцаа эзэмшигчтэй Бишрэлт групп ХХК 90%, Иргэн Батбаарийн Болормоо 10% бол тус тусыг эзэмшиж байна. Энэ зээл манд 22 онд бол төлөвдөж хаагдсан байгаа. Чанарын хувьд бол чанаргүй ангилалтай. За Монгол Импекс концерны одоо хэрэгжүүлэх байгууллах одоо тогтногцсон энэ болон тусын шингэний үйлдвэрийг 22 оны улсын хурлын хаврын ажлын хэсэг газар дээрх шалгалт
хятадыг төсөлдөр нь очиж шалгаад энэхүү одоо үйлдвэр баригдаагүй буюу төсөл хэрэгжээгүй бол одоо шалган тогтоосон байдаг. За ингээд хөшлийн магнаас авсан 7.2 тэрбум төгрөгийг зарцуултыг нэгтгэн дүгнэхэд одоо нийтдээ 4 тэрбум төгрөгийг одоо бусад барилгын санхүүжилтөд зарцуулсан нь насны хулгуудаар бол харагддаг. За ингээд нийтдээ 7.2 тэрбум төгрөгийн одоо хөшлийн магны зээлийн 6.3 тэрбум төгрөг буюу 7.5% одоо зориулт бусаар зарцуулсан нь төслийн хэрэгжилттэй танилцсан газар дээр шалгалт болон энэ дансны хуулгуудаар бол нотлогдож байна. 4 тэрбум төгрөгийг орон сууцны барилгын ажил зарцуулсан болох 2.3 тэрбум төгрөгийг өөр юм болон хамаарлал өхий компанийн банкны бусад зээлийн өр үлдэгдлийг төлж хаасан байна. Нийт авсан зээлийнхээ 6.3 тэрбум төгрөг тодорхойлбол 87.5% зориулалт бусаар зарцуулсан болох нь дансны гүйлгээгээр нотлогдож байгааг шинжээч тодтогсон юм. Гүйлгээний хуулга данс мөшгөх аргаар нэгтлэхэд авсан зээлээ зориулалт бусаар зарцуулсан болох нь хэд хэдэн баримтаар баталгаажлаа. Та бүхэн энийг хүлээн зөвшөөрөх үү? Энэ үнэн үү гэсэн асуултыг хяна шалгах төр хорооны дарга улсын хурлын гишүүн инх баяр Монгол MIMPEX концерн компани санхүү эрхэлсэн захирал Балсангаас асуулаа. Зээл зориултын дагуу зарцуулагдсан байна уугүй юу гэдэг дээр шалгалт хийж дүгнэлт гаргаж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Та бүхэн бол хатуу тогногдсон эм болон туслахын шингэний үйлдвэр байгуулна гэж 7.2 тэрбум төгрөг авсан. За эндээсээ 4 тэрбум төгрөгийг нь барилгууд санхүүжүүлээ авчижээ. Та бол сая хэлж штэ барилгын компаниудаас нь асуув. Сарвал таврын барилгын ажилд 2.1 тэрбум төгрөг, 13-ын барилгад 1.4 тэрбум төгрөг, Дархан уул болон Булган аймаг дахь барилга зураг төслийн ажилд 0.5 тэрбум төгрөгийг шилжүүлсэн байна. Одоо энийг та тэр зарцуулалтын барилгын компаниудаас асуу гэдэг штэ. Би танаас асуух хэрэгтэй гэж ойлгоод штэ. Үйлдвэр байгуулна гэж авчаад тэгээд тэр нөгөө шилжүүлсэн барилгын компанитаа юу гэсэн гэрээ хийсэн? Үйлдвэр байгуулна гэсэн гэрээ хийсэн юм уу? Сарвал таврын барилгыг дуусгах гэж гэрээ хийсэн юм уу? 13-ын барилгын ажлыг дуусгах гэж гэрээ хийсэн юм уу? Тэгэхээр барилгын компаниас асуугаад байх. Би танаас асууж. Хинэн шалгах дөрвөн хорны дараа улсын хурлын гишүүн инхвайрийн асуултад Монгол MIMPEX концерн компани санхүү эрхэлсэн захирал Балсан ийм хариулт өглөө. Хөшлөн магнаас харилцагдсан 7.2 тэрбумын зээл орж ирсэн. Эндээс 5.5 тэрбум төгрөгийг ийм барилгын зарцуулах гэж байгаа юм аа гэдэг гэрээ болон харилцааны хуулгаар харагдах бах гэрээ холбогдох гарантиг өгөөд барилгын компани руу шилжиж орсон байна. Тэрнийхээ дагуу бид нар барилгын компанитайгаа ямар явцтай явж байна гэдэг асуудлуудаа тооцооны санхтуудаа хийгээд явж гээсэн гэсэн. Манай улс нэг жилийн эмийн хэрэглээнийхээ 20 хүрэхгүй хувийг дотоодод үйлдвэрлэдэг. Монгол MIMPEX концерн компани үйлдвэрийн төсөл амжилттай хэрэгжсэн бол энэ тоо 30-аас 35% хүрэх боломжтой байжээ. Гэвч авсан зээлээ тансаг зэрэглэлийн орон сууц, офис, банкны зээлийн өр дарах, нэгээс нөгөөд шилжүүлэх замаар тансаг хэрэглээнд урсгажээ. Олон олон ийм асуудал хоримтлагдаж, Монгол улсыг дампуурлан зарлах хэмжээнд оруулсан гашуун үнэнтэй нүүр тулаад байсан ч асуудлыг намжаж чадсан. Зээл авсан аж ахуйн нэгжүүд хөгжилд хөрөнгө оруулах төсөл нэрээр халахвч хийж хөгжлийн банкыг дээрэмдсэн. Энэ нь өөрөө өнөөдөр үүссэн том асуудлын эхлэлийг тавьсан байна гэж улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ тодтоглоо. Монгол улсыг хөгжүүлэх гэдэг мал аж ахуй гэж авсан зээлээ өөр тийшээ өөр банкны хүчээр актив юмд нөхчөөл тэгин чинь багж дээрэмдүүлчээд сууж штэ. Тэгсэн мөртлөө тэгээд энийг ичил зовсон ч юм байхгүй ингээд сууж яхих юм. Зүгээр миний танд мэддэг хүмүүсийн хооронд бол энэ банкнаас зээл авах гэж болоод өчнөн одоо сар жил болдгол гээд энд ч бас зарим нэг нь ярьж л авах шүү. Зарим шийдвэрүүд нь болохоор яахлаараа 2-3 шийдвэрүүд нь зэрэг зэрэг ингээд нэг өдөр гараад ингээд явдаг. Нэг нэгнийхээ шийдвэрэндээ нөгөөдөл нь дүгнэлт хийдэг юм уу? Зарим нь бол улаанцаа хэлж штэ. Би тэрөө шинжээч чинь буруу юм гаргаж ирээд байл гээд. Чи бүхэлдээ хавд явцсан шинжээч нар буруу нь гаргана гэж юу байх. Эсвэл зовлон ярьж байгаад авсан зээл чинь тэгээд эсвэл банкны юмд ороод эсвэл барилга мэрлэг юмны тэргээ буруу тийшээ явдсан тэгээд зүг юм уу буруу юм. Хөгжлийн банк 2011 оноос хойш нийт 3 тэрбум Америк долларын санхүүжилт татсан байдаг. Үүний 1.5 тэрбум Америк доллар нь Чингис бонд, үлдсэн 1.5 тэрбум Америк долларын зээлийг аж ахуй нэгжүүдэд олгосон түүхтэй. Эдгээрээс 1.8 их 80 төгрөгийн зээл чанаргүй ангилалд шилжиж, банк шин зээл гаргах чадамжгүй болоод байсан. Гэвч үүссэн асуудал олон нийтийн анхааралд орсны ачаар банкны үйл ажиллагаа хэвийн ангилалд шилжээд байна. Өнөөдрийн байдлаар тус банк 1 их 80-д 81.2 тэрбум төгрөгийн зээлийг эргэн төлүүлжээ. Авсан зээлээ төсөл хөтөлбөрт зарцуулаагүй хэрнэ хувьдаа завших, мөнгө угаах, анхны төслөөс хазайж итэс өөр зүйлд зарсан эдгээр алхам Монгол улсыг дефолт зарлах хэмжээнд хүргэж гарах гарцгүй болгосон нь үнэн.
зарим нэг нь хүсээдэж хөөцөлдөөдөж олддгүй зээлийг нэр бүхий компаниуд яаж авв? Улс төр нөлөө бүхий албан тушаалтны заварчилгаа даамн нөлөө орсон уу? Авсан зээлээ зориулалт бусаар зарцуулсан нөхцөлд хэрхэх вэ? Хэн хариуцлага хүлээх вэ гэсэн асуултад зөвхөн баримт төшгөлн хариу өгөх тайлбар авах зорилготой нээлттэй сонсгол үргэлжилж байна. Хөтөлбөрөө хөгжлийн банкнаас гарсан зээл дээрэн байснуу сэдвээр хүргэлээ. Бэлтгэсэн зол заяа, найруулагч баясгалан, нэвтрүүлэгч сайн тод, амар жаргалан.